Орд цаг агаар ирс хөтөрч ханиадны дэгдэлт чигслэв. Үүнтэй холбоотой би танд ханиадны талаарх зөвлөмжийг хүргэж байна. Ханиад нь 200 гаруй төрлийн вирусээр үүсгэгддэг. Ихэнх тохиолдолд гар агаар цусны замаар халдварладаг бөгөөд нус хоожих, хамар битүүрэх, хоолой өвдөх, бие зарах, ханиалгах, зарим тохиолдолд толгой өвдөх, бөөлжих, суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг. Эдгээр шинж тэмдэг 3-аас 10 хоног үргэлжилдэг. Ханиадыг идэгэхэд антибиотик эмчилгээ ямар ч үр дүн үзүүлдэггүй. Антибиотик бол бактери, нямгар үүсгэгдсэн өвчнийг эмчлэхэд хэрэглэгддэг. Ханиадны вирусыг устгах эмчилгээ юм гэж байхгүй. Эмчилгээний гол арга бол вирусын эсрэг биеийнхээ дархлаагаар тэмцэх явдал юм. Ханиад нь халуун бүлийн саримстай шүл, айсны шүүс, аар цуух, чанарлаг витамилэг, хоол хүнс хэрэглэх нь дархлааг дэмжиж төдий чинээгээр вирусын эсрэг тэмцэх чадварыг бие махбодд өгдөг байна. Мөн дулаан хувцсаж даахгүй байх, ханиадаа бусдад тараахгүй тулд маск зүүх, энгийн дэглэм баримтлах хэрэгтэй. Эмийн эмчилгээнд шинж тэмдгийн эсрэг эмчилгээ буюу ханиалаг дарах, цэр хавхлах, халуун бууруулах, дархлаа сайжруулах бэлтгэлүүдийг хэрэглэх хэрэгтэй. Гэрээр эмчлэх гэж оролдоод 7 хоногийн турш шинж тэмдгүүд арилгаагүй тохиолдолд бөөлжих, суулгах гих зэрэг шинж тэмдгүүд арилгахгүй утсан тохиолдол. Таны хоолой өвдөх эсвэл 38 градусаас дээш халуурч эхэлсэн бол эмчид хандах хэрэгтэй. Доктор Протта хамтдаа байсан. Баярлалаа. Эрүүлгийг хүсвэл эрүүл мэндийн боловсролыг хүсвэл